Төжиг тавьсан энэ үйлдлээ одоо болиоч. Би одоо Оюун-Эрдэнийг гайхаж байна. Оюун-Эрдэнэ шинийг. Тэгэхээр шударга юм ярих юм. Гадаа хүн жагслаа цуглалаа ч. Гэхдээ энэ жидүүштэйг асуудал шийдээч. Үгсэнд нь хамгаалаад байгаа юм. Тэгээ юунд нь хамгаалаад байгаа? Луйвар хийдсэн хүмүүс чинь байж л би байж л байгаа юм чи би байж л байгаа. За чи олон бит яриад за. Нэг шударга дүртэй хүн чи тэгж ярих юм бол жинхэнэ луйвар чинь чи шүү. Гайгүй л хүн оцон зүгээр өнөөдөр зүгээр яг нэг би үгээ хэлж байна. Би чамаа үг хэлж явах чинь дуугараагүй чи дугуй бай за юу. Чи дугуй бай за. Би үгээ чи мусаад байх юм байхгүй. За юу. Чи дугуй бай. За би үгээ хэлье. Хаар луйвар чинь чи зүгээр дугуй бай за. Чиний луйврыг жидүүгийн чинь луйврыг мэдж байгаа шүү. Чи бол жидүүгийн луйвар чинь шүү за. Мо зүгээр одоо өнөөдөр араа нэг худлаа нэг цээжээ дийлцэн нэг баатар зүгээр худлаа олон долоо юм яриа чи зөв аятайхан байгаарай заа. Битгий олон юм ярьчих чамаар үгээ заалгахгүй за. Тэгээ нэг худлаа шударгаас ирсэн улсууд яг үнэндээ шударга ёсныхоо эсрэг л яваад ш та нар. Тэгээ өнөөдөр энэ жидүүгийн асуудлаа энэ хууль хяналтын байгууллагын ажлын саадгүй явуулах нөхцөлийг бүрдүүлээд өгөлдөө. Тэгээ тэр асуудлаа шийдээд өгөлдөө. Тэр улсуудын тэр оруулж ирж байгаа Монгол улсын ерөнхий прокурорын оруулж ирж байгаа саналыг дэмжиж батлаад өгөө явуулаа л да. Шалгуулахад юу нь болохгүй байгаа юм. Тэгээ шалгуулаад гэм буруутай бол гэм буруутай, гэм буруугүй бол гэм буруугүй тогтоогдоод гарна шүү дээ. Тэгчгээд өнөөдөр худлаа ингээд энд олонхоороо нууц санал хураалт нэртэй тэгээд бүгдээрээ жидүүчтэй авч үлдчихээл шударга ёсны төлөө цээжээ дэлдэж байгаа жүжигээ дуусгацгаа. Та нар энэ шударга хэзээ ч шударга юм даас гарахгүй юм байна. Хэзээ ч шударга ёс гэдэг юм чинь худлаа юм байна. Энэ жидүүг хамгаалсан та нар байж та өнөөдөр юу 60 тэрбум 60 тэрбум жидүү хоёр чинь хэзээ ч шийдэгдэхгүй юм байна. За юу. Тийм учраас жүжигээ дуусгаа л гэж.